Нигми арчлал Монголын эмэгтэйчүүдийн албаны төлөөлөл 21 аймгийн тойрон хүний эрхийг дэдлэх уулзалт сургалтуудаа хийсэр байгаа. Энэ удаад Эрдэнэт хотод саатсан байна. Монголын 3-р том хотын эмэгтэйчүүд хүний эрхийг дэдлэх байхын тулд хүүхэд багчуудынхаа өмөөжөлд анхаарах асуудлыг нэгдүгээр тавилаа. Ингэтийг гэж сургах бус амьдралын хичээлүүдийг заах нь илүү үр дүнтэй байх санаачлагыг гаргажээ. Тэдгэр цусан анжирхал сайхангүй баг залуу насандаа зодогшуудаг ойж сурчээ. Нарийн урхаан шаарддаг энэ эрдмээ залуус цааж өгөхийг хүсч сургуулийн захиргаанд хүсэл тавьснаар гарын шавтаа болохоор ажиллаж эхэлсэн байна. Гэвч хүүхдүүд зодогшуудаг ойж суухыг төдийлөн хүсэхгүй байгаач тасралтгүй оролдвол үндэсний нандин өвөө ойж шидэж сурна гэдгийг ойлгуулахаар хичээж байгаа нэг юм. Мэдээж энд бэрхшээл байгааг жаргал сайхангүй хэлж байна. Одоо хүүхдүүд ерөөсөө уртцсан байх ихнийг дургуу. Хоёр талаар үүдээ яг ингээд заагаад өгөхөөр ойхгүй мөртлөө ингээд уртсан дээр ингээд биччихээ таны энэ ойж байгаа ярьж байгаа ингээд биччихээ тгээ сурчих гэдэг аахгүй. Сургуулийн хүүхдүүдэд амьдрах ухааны хичээлийг маш сайн зааж өгмөр юм надад санагдсан. Тэр Монгол ахуйтайгаа Монгол юмдаа дөхтэй юмыг ингэж өөрийн гар биеэр оржиж сурдаж үрдүн гардаг гэдэг бид л одоо багш нартайгаа нийлүүлж эцэг эхчүүд оролцоод ойлгуулж өгөхөөсөө арга байхгүй. Үүнээс одоо хүүхдүүдэд буруудах ямар ч арга байхгүй. Би тэгтээ сая сонсоод эмзэглэлээ тэгтээ додог шуудыг энэ ойдаг ажлаа сайхан үргэлжлүүлээрэй. Заяа гэж одоо энэ хэлж байгаа. Би энийг бас шаардлагыг байнга юунд их хурдтай тавьж байгаа. Би энэ амлын сайдад дамжуулна. Залуу Эрдэнэт хотын нэр хүндтэй маникюрчин гоо сайхны нарийн мэдрэмж шаардсан энэ ажил хөхөд эмэгтэйчүүдийг зан сурган мэрэгжлийн үнэмлэхтэй болгох боломж бийг олж харсан байна. Сум руу очиж ажиллах надад их сонирхолтой санагдсан. Сумын эмэгтэйчүүдэд тэр болго ингэж сургалт явуулдаггүй те. Сум гэлтгүү одоо нөгөө нэг юунд аймагуудад бас ерөөсөө тийм сургалт явуулдаггүй юм байна. А тэгэхээр тэр тал дээр бас эмэгтэйчүүдийг бас яг дэмжиж өгөх юм бол маш ийм хэрэгтэй шууд одоо нэг гэсний мэрэгжлийн те би болохоор яг өөрийнхөө хувьд ингээд мэрэгжлийн ингээд сертификат олгочдөг. Тэгэхээр ингээд бас мэрэгчтэй болж цаашаа ажиллах боломжтой байд юм аа. 3 өдрийн туршид бол сургалт явагдаж байгаа. За өнөөдөр бол нийгмийн арш Монголын эмчүүдийн холбооны өдөрт хаашлуудыг чадахжуулах ийм сургалт болж байна. За энэ сургалтанд бол сум баг гэсэн одоо нэгжтэйгээр одоо анх шатнаас нь эхлээд бүх одоо ажилтнуудыг шалгахжуулах эрдэмтдийн хурал ихмэд. За ингээд ийм сургалт болж байгаа. Эмчүүд одоо ингээд тэгэхээр юм яваад байдаг. Цаа нь одоо тэр жижиг дунд үйлдвэрлэлийн үйлдвэрлэл ер нь ямар нэгэн байдлаар энэ үйлдвэрлэлийг эрхлэх хүсэлтэй байгаа эмчтэйчүүдэд ер нь санхүүгийн дэмжлэг энэ хөгжлийн хөтөлбөрүүд ер нь их татгаж байна. Тэгэхээр энэ хөтөлбөр дээр нэлээд дэмжлэг үзүүлж өгөөч. Эрдэнэт хотдохоо нийгмийн аршил Монголын эмчтэйчүүдийн холбоонд 4000 гаруй эмчтэй харьяалагдаж байна. Тэд холбоогоор дамжуулан нийгэмд оролцоогоо нэмэгдүүлж санал бодлоо шийдвэр гаргах түвшнийх нь хүргэдэг. Эмчтэйчүүдийн нийгмийн байр суурийг баталгаах оролцоог дэмжих доктортой орлоготой ажлын байр бий болгох зэрэг олон ажлыг Эрдэнтийн нийгмийн аршил Монголын эмчтэйчүүдийн холбоо санаачлан зохион байгуулсаар иржээ. Нийгмийн аршил Монголын эмчтэйчүүдийн холбооны уулзалт Завхан аймагт үргэлжлэлээ. Уулзалтаараа ковидын хямралаас дөнгөж гарсан дэлхийд дахин тулгарсан шинэ аюул болох дайны нөхцөл байдал манай улсад ямар бэрхшээлүүд үүсгэж байгаа болон засгийн газрын шин сэргэлтийн бодлогоос танилцууллаа. Мөн Завхан аймагтах нийгмийн аршил Монголын эмчтэйчүүдийн холбооны удирдах ажилтнуудыг чадваржуулах сургалтыг зохион байгуулсан юм. За энэ бол цар тахлын 2 жилийн хөл хоо дараа болж байгаа танхимын уулзалт сургалт байсан юм аа.